дуучин гитарчин ган тулг анхны бие даасан Live is a Dream цомгийн баярын тоглолт 2018 оны 3 дугаар сарын 18-нд 21 цагаас Салам тоглолтонд Монгол улсын ардын жүжигчин Цэрен Давг, Guys Александрийн Төгс Баяр, TV коктейлийн Цомо, Жонон Хамтлаг, Мотив, Маац, Дуучин Баяр Цингэл, Дуучин Аима, Авирмид, Цогсгмаа Мөөгий, Гранд Хамтлагийн Дуучин Гантуулаар оролцох болно. Live is a Dream цомгийн баяр.